За баярлаа. Ер нь энэ хуулийг дэмжиж байгаа маа. Манай Монгол улс энэ одоо commodities exchange ярьдээ цаг нь ирсэн нэг байгууллага. Бидний сайн мэдэх Лондонгийн металлын бирж 1877 онд байгуулагдсан. За дэлхийн хамгийн том бирж Chicago Mercantile Exchange бол 1898 онд байгуулагдсан. Тэгэхээр одоо 100 жилээр хоцорч явж байна л да. Тэгээ үүнийг заалшгүй одоо нөхөн зүйтэй маа. Гэтээс нэг юм анхаарах ёстой. Тэр нь юу вэ гэвэл энэ уулуурхайн бирж дээр фьючерс нь бол 99% арилждаг шүү. Фьючерс гэдэг чинь ирээдүйн худалдааны хилцээрийг өнөөдөр мөнгөжүүлээд үнэт цасжуулаад арилждаг зүйлийг ярьж байгаа санхүү бүтээгдэхүүн. Тэгэхээр заавал спот гэж ярьж байгаа. Өнөөдрийн одоо олболсноо одоо зарж байгаа биш. 5 жилийн дараа ч юм уу холбодох юм аа. Хилцээрийг фьючерс гэж байгаа. Жишээлбэл одоо POSCO компани төмрийн хөдөрийнхөө ирээдүйн одоо нийлүүлэлтээ өнөөдөр баталгаажуулж байгаа. Аль эсвэл хятадын Baowu Steel бол нүүрсний кокст нүүрснийхээ одоо 2 жилийн нийлүүлэлтээ өнөөдөр баталгаажуулла. Тэгэд үнийн өсөлтийн хилбэлцлээс өөртөө хамгаалж байгаа зүйлтэй. Энэ бол 99% арилждаг шүү өнөөдрийн одоо 100 жилийн дараа. За тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол асуух нэг хэд хэдэн зүйл байна. Нэгдүгээр бас түрүүн асууж байна. Яагаад заавал төрийн өмчин компани байх ёстой юм бэ гэдэг. Тэр нь ерөнхийдөө хагас хариулт нь авлаа. Гэтээс анхаарах зүйл бол энэ чинь маш том бизнес шүү. Жишээлбэл одоо Европын Intercontinental Exchange гэдэг чинь 2000 онд байгуулагдсан. Өнөөдөр зах зээлийн үнэлгэ нь 76 тэрбум доллар байна. Тэгэхээр маш том бизнес энэ. Тэгэхээр тодорхой хэмжээ зах зээлийн одоо үйл ажиллагаа хэрэгтэй байгаа л та. Хуулиараа явах. Хоёрт нь clearing house байхгүй байна. Бага үздээ. Яг тэгвэл ялангуяа фьючерсийн арилжаанд клиринг хаус заавал хэрэгтэй. Тусдаа нэгж ах хэрэгтэй. Бирж дотроо биш тусдаа нэгж. Тэгжээч энэ одоо нөхц том том одоо тэрбум доллараар хэмжиж гэрээчэн өөрөө хоорондоо арилжаалагдана. За бас бид нар ярьдаг олборлогч тэгээд одоо эцсийн хэрэглэгч хоёроо хооронд дангаараа явах хилцээр биш юм аа. Яг тэгвэл ийм одоо бирж дээр бас хөрөнгө оруулагч нь орж ирдэг. Одоо үнийн хилбэлцээр тоглолдог. Тэгэхээр short selling гэж ярьдаг л та бид нэ одоо үн унчаахад ашиг их болцоо та. Яг үн чи үнэт цаас биднес арилжж байгаа штэ. Futures гэж ярьж гин, options гэж ярьж гин дээр. Тэгэхээр заавал ямар нэгэн үн өсөж яхад мөнгө хийдэг биш. Бас унчаахад мөнгө хийдэг тийм болцоог нээсэн зүгээр мөгж харагдаж байна. Яг эн чи өөр бүрэн бүтэн бирж болно энэ short selling нь байж чинь. За технологийн хувьд бол нэг ийм юм байт юм аа. Одоо жишээл би түрүүс futures гээд одоо ирээдүйн худалдааны хилцээрийг өнөөдөр үнэт цаас болгоод тэрийг жишээл хөрөнгө оруулагч А худалдаж аваад тэгээд өөр нэг юу гэдэг юм одоо хятадын өөр биржтэй зардаг энэ болцоог нээсэн үү болцоо наагаа юу хоорондоо технологи таарах уу яад бол олон улсын биржийн арилжаанд энэ заавал явдаг зүйл юм аа. Хоёр өөр биржийн үнийн зөрүүн дээр тоглолдог тийм одоо маш олон том том сангууд байдаг. Төрөө бас ярьж байна. Логистикийн асуудал маш чухал шүү. Маш том одоо үүрэг хүлээдэг. Тэгсэн мөртлөө юу гэдэг вэ? Тэрийг одоо гүйцэтгэж чадахгүй. Одоо олборлцсон нүүрсээ гаргаж чадахгүй, төмөрөөд гаргаж чадахгүй бол маш том асуудал гарна. Тэгээд итгэлцэл байхгүй болно. Энэ одоо шууд бизнесийг нураах зүйл болно. А өнөө хүүд бол эрэлт нийлүүлэлтийн зах зээлийн журмаараа л явна гэж ойлголоо. Гэхдээ тэр чинь мэдээж нөгөө одоогийн Чорч үндэстэй үг хэллээ тий. Clearing house-ын хаана их юм? Тэгэхээр за 93 гэлэнгийн яндан сайд хариулъя. За Бочгор гүшүүний асуултанд хариулъя. Бочгор гүшүүн бас төрийн өмчийн компанийн одоо гэсэн статусыг бас сайрахж асуулаа. Би дөрөвний бас хариултаа илүү тодорхой хэлье. Ер нь гол нэгдүгээрт биднес бол төрийн өмчийн компаниуд ялангуяа стратегийн биднес ярьдаг. Стратегийн ордууд дээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн компаниуд бол эхний ээлжинд биржээр арилж байгаа хинэ гэж биднес үзэж байгаа. Эхний ээлжинд эдгээр компаниуд үйл ажиллагаа явуулна. Стратегийн ордууд дээр үйл ажиллагаа явуулж байгаа.
За тэр талаас нь арах юм бол бас төрийн өмчийн компани байхын зүйтэй гэж нэг ихний аргумент гарч иж байгаа. Хоёр дахь аргумент нь болохоор бид бас түрүүн ярьжсэн өнөөдөр хөгжиж байгаа орнууд, ер нь бол хил залгаа орнууд бол дандаа биржийн өмчлөл нь бол хятадын бол биржүүд ихэнх нь төрийн өмчийн компаниуд бай. Ер нь дандаа төрийн өмчийн компаниуд байгаад байгаа. Дээрэс нь биднүүсийн одоо зорж байгаа зорилт зах зээлийн одоо эцсийн хэрэглэгчд нь болохоор хятадын гангийн үйлдвэрүүд, за эрчим хүчний томоохон үйлдвэрүүд бол бас бүгдээрээ төрийн өмчийн компаниуд байгаад байгаа. Ер нь үндсэндээ бол төрийн зохицуулалттай юм зах зээлтэй бид нар бол шууд харьцах гэж байгаа, нөөц болж харьцах гэж байгаа. Хятадын зах зээл бол мэдээж асар том. Манайх бол хятад орс хоёрын энэ эрц байлгын зах зээлийн хувьд бол манайх бол үнэхээр жижиг. Тэгэхээр энэ жижигхэн юм аа бид нас эхэндээ хөл дортол нь, хил дортол нь бас нэг жоохон бойжж том болтол нь бол үндсэндээ тодорхой хэмжээгээр төрийн бодлогоор зохицуулах нь зүйтэй юм гэж үзээд байгаа. За бас нэг аргумент түрүүн би хэлсэн энэ одоо энэ түүхийн эдийн зах зээлийн хөдөлгөөн гэдэг чинь эдлхийн эдийн засагт өнөөдөр бол асар том хувь нэмэр тоглоод байна. Ялангуяа хятад улсад бол өнөөдөр бол энэ түүхийн эдийн зах зээл, түүхийн эдийн өн одоо нэг супер цикл гэдэг асуудлуудтай холбоод ярих юм бол үндсэндээ ерөөсөө энэ түүхийн эдийнхэн зах зээлийг атгахчих юм бол тэр улсын эдийн засгийг атгахчиж болоод байгаа. Тийм ч учраас өнөөдөр яагаад хятад улс өнөөдөр Лондонгийн металлын биржийг 100% эзэмшсэн байна вэ? Одоо Беларусь гэдэг гарч байгаа бас одоо эрчим хүчний нэлээд том худалдаагч болж байгаа Беларусийн энэ зах зээлийг хүртэл 25% нь Казахстаны зах зээлийн одоо бас нэлээд хувийг хятад эзэмшээд байгаа учраас бид нар бас тодорхой хэмжээгээр энэ ихэнтэй бол нэг ихний 2 жилдээ энийг 2 3 жилдээ ч юм уу төрийн өмчийн компани хэлбэрээр энийг боожуулж том болтлоо явхан зүйтэй юм аа л гэж үзээд байгаа юм аа. За клирингийн хувьд бол дөрөв энэ яхахгүй өнөөдөр энэ биржийн одоо бүт сотор бол байж ах ёстой. Энэ бас л адилхан бид нар бол шинээр бие юм болгоно гэхээсээ илүү энэ бол өнөөдөр байж байгаа. Өнөөдөр манай одоо хөрөнгөгийн бирж байж байна. Өнөөдөр клиринг гэдэг чинь үндсэндээ л яхаа төлбөр тооцооны л одоо хэрэгсэл шүү дээ, тийм ээ. Клирингийн систем. Тэгэхээр одоо төлбөр тооцоог бол дотоодын арилжааны банк үнд цаасны төлбөр тооцооны байгууллагаар дамжуулан гүйцэтгэх нэ гэдэг энэ асуудал дээр бид нөх санхүүгийн зохицуулах хороотойг бол нэлээд ярилцж хагаад яг бүрмөсөн санхүүгийн зохицуулах хорооны энэ одоо бас формулировк дээр бол бид нөх тогтсон байж байгаа ажлын хэсгээр ярилцаад. Тэгэхээр энэ тал дээр болохоор бид нөх бас боломжтой. Ер нь бол тодорхой хэмжээгээр бас манай энэ клирингийн одоо үйлчлэгэ бол бас хөрөнгөгийн биржээ дагаад нэлээд одоо тогтцсон гэж үзэж байгаа. За одоо ингээд болъё да. Өөр ямар асуулт байлаа? Аа тийм ээ тийм. Тийм. Ер нь биднээсээ яг энэ хуулийн төсөл дотор бол 3 янзын гэрээ байж байгаа. За мэдээж хамгийн гол ихний биднес бол нэг 2 жилдээ шийд юм. Ягаад гэвэл өнөөдөр Эрдэнэт одоо болон одоо Эрдэнэс тавталхад тодорхой хэмжээний төрийн хэмжээний компаниудын худалдаа бол нэлээд урагшаага хийгдсэн байж байгаа. Тийм учраас ихний хэлжинд бид нар бол ер нь бол спот гэрээ. За тэгэд мэдээж опшн гэрээ, тэгэд фьючерс гэрээнүүд бол хийгдэнэ гэж байгаа. За фьючерс гэрээ яг нэг үйлхэд бол хоригдсан юм байхгүй. Фьючерс гэрээг өнөөдөр жишээ нь бирж байгуулагдлаа маргааш найл нэг компани танаа Эрдэнэс 5 толгойч нь өнөөдөр 6 тэрбум жорк кодын нөөцтэй юм байна. Эрдэнэс Эрдэнэт үйлдвэрч нь бас жоркор батлагдсан 60 70 жилийн нөөцтэй юм байна. Бид нар 2027-оос 2030 оны хүртэлх худалдаа энэ одоо үйлдвэрлэлийн төлөвлөгөөг нь хараад энийг чи бид нар худалдаа давья гэхэд бол энэ бол нээлттэй. Ягаад гэвэл хуулийн дээр бол фьючерс гэрээг бол тэдэн жилээс хойш явуулна гэсэн юм бол байхгүй. Гэхдээ бид нүсийн харж байгаагаар ихний одоо үед бол бид нар их хөвчлэн за хасуурын гав үү гэх